Нөхөө болох Сомын Шагдар гэж хүн байсан байна. Үүний эхнэр нь Сумья. За Шагдрын охин Оюун Эрдэнэ. За сайн байна уу ураг төрлийнхэн. Энэ өдрийн мэндийг хүргье. За би Шагдрын ганц охин байна. Манай нөхөр төвдөнд орж. За манай За хүүхдүүд нь сайхан. Нааша. Би дөрөв хүүхэдтэй. Гурван охин нэг бандтай. А хоёр охин маань ажилтай болохоор ирж амжаагүй. Одоо манай бага охин маань энэ боломжлын их хэмж а бага банд маань энэ хангайсан гор залуу явж байна. Тэгээ гурван банд хоёр ихэр охин тэ хоёр ихэр охин ирсэн. Хоёр банд нь ирсэн байна. Манай бага охин ганц хүүхэдтэй. Хоёр охин маань бас хоёулаа ганц ганц хүүхэдтэй. Одоо ингээд шагдрах гэдэг айл ингээд нэг мэдсэн 16-аа болцсон байлээ. Өнөр болсон байсан шүү. За та нар маань ингээд бүгдээрээ танилцаад нэр өөрөксөд на мэдмээр юм байна. Одоо бол би бол танихаар хүмүүс зөндөө байна уу бүр. Ирсэн ч өгөөд өсөлдөр ороос ирээдсэн болохоор харж байгаа баг. За тэгээд өнөөдөр би аавынхаа нутагт ирсэн. Одоо жил болгож ирдэг юм да. Энэ дээр ирдэг. Тэгээд энэ үүлжин дээр нь хоёр дахь удаага ирж байгаа юм байна. Яг энэ дотор дээр нь. Тийм. Яг одоо тэгээд та нар маань өнөр өгсөн бол одоо энэ чинь энэс чадныг өгч үтэй баримж. Тийм. Яг за та нартай эрүүл мэндийг хүсье. Тэр одоо энэ эдрээс юуг мэдэж авахгүй бол би аваад эднэртэй хэлэхгүй бол одоо эдгээр чаашаа юу ч Тэгээд бөөс. Ямар мэдэхгүй шүү дээ. Ямар учраас хоодлоор Ямар санд намайг бүр мэдэхгүй байгаа дээ. Би Одоо ингэж би юм юм дээр ороод хоодлол гэдэг Яагаад энэ ардна гэдэг байгаа дээ. Гардна гэдэг юм шиг байгаа юм. Хоодлог гэдэг одоо ямар учраас хоодлол байдаг. Тэрийг бол би бодлоо гэдэг юм. Эхтэр зэрэгцэн дээр ардна гэдгээс аав нь хоодлог гэдэг юм байсан юм байна дээ. Сайхан юм байна. Энд чинь нэстэ гоё байна. Тийм байна. Энэ хоодлог гэдэг чинь л одоо миний өв үсгийн өв үсэг болоо явчихлаа шүү дээ. Тэрнээсээ л удам залгасан долоо чинь долоо болоо дахиад долоо. Ингээд би ингээд хитэн долоо болоо тэгээ сүүлд нь 9 болоод 9 хэд болоод ингээд явчихж байгаа юм биш нэг осондоо. Тэгээд одоо хоодлог гэдэг юм мэдэж байгаа. Яа би мэдэж авлаа. Би өөрөө хоодлоо хөвгтэй л байгаа байхгүй юу? Тийм болохоор өөр хоодлыг л бид мэдэж Өөр байгаа. гайхаад байдаг юм. Аавын, аавын, аав. Яг одоо Аавын аавын аав. Аавын, аавын, аавын аав. Энийг хийсээр бас би нэг юм мэдээд авлаа. Мартагдахгүй тул би хоодлыг заавал хүүхдүүдийнхээ хин нэгэнд мэдэх хэрэгтэй. хоодлог гэдэг тийм байна. За тийм юм байна. Би зөвхөн юм олоод авчихсан юм байна уу? Тийм биз дээ. Их зөв юм болж авч. Тийм зөв юм олж авсан байгаа. Би бүр өөрөө ботсон байхгүй юу? Ихчээс асууж байгаа байхгүй юу? Ямар авахтай юм бэ би? Би хаваад авах гэдэг ихсэн байхгүй юу? Тэгээд ихч хоод гисэн гэж. Тэгээд хоодлог би би бас гайхаад байдаг юм. За тэгвэл хоод чи ийм Ямар зөрчтэй байдаг, тий. хоодлог Учираа бас мэдээд авах нь зөв юм. Одоо мэдээж авлаа л доо тий. Хүүхдүүдтэй ч гэсэн бас мэдүүлээд өгч манай удам чи ийм байсан юм бэ. Тэгээ манай удам чи ийм ч гавьяатай улсууд байсан юм байна гэдгийг бас бахархах юм тий байх. Тэр чинь уг нь бахархах ёстой байхгүй юу? Хорвоод ирснээ зарлаж уйлан уйлан мэдлэхэд ховорхон нулимсаа унгаж үннийг хайчилж суусан тэнгэр газраа шүтэн дээдсийн удмыг залгасан тэнүүн бурлаалтайда мөр бүтэн явдаг аби аз чаргал баяр баясгалан танаас ихтэй шүү аваа. Амьдралын гэгээлэг бүхэн аваа гэж дуудахаас ихтэй айсайхан аав минь ээ. Дэлхийг мөрөөрөө тамгаж тэнтэр тунтархан алхалхаар дэнэж хөрдөн түшээд дэндүү нутгаа би Аз чаргал баяр баясгалаа.